96 онд аймгийн театрт дуучин болчхоод байж явах үедээ аав маань өнгөрчихсөн, аавтайгаа уулзаж чадаагүй. Аавынхаа одоо сайн сайхан дуучин болсон үе аав ээж хоёртой хоёуланд нь харуулж чадаагүй. 2006 онд яг анхны тоглолт ид ажилтаа ингээд явж байхад ээж манай бол. Тэгээд ийм цаг үеийг л одоо туулал явж байна даа. Хүний амьдралд бол мөнх өсөө хорвоод туулах ёстой л, үүсэх ёстой л ийм л амьдрал байх. Тэгээ би аавынхаа дурсгалд зориулаад Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн уян дэлгэрийн профессор найз минь аялгауг хэлсэн юм аа. Ганцхан уулзаад тэврүүлсэн гэж. Хүн ер нь аавтайгаа эргээд дахиж ганцхан удаа уулзах боломж байвал яах вэ гэж. Зүгээр л нэг ганц л тэврье. Би өөр юу хүсэх юм юу вэ? Нэг сайхан эсвэл бол ганцхан л тэврье. Тийм л бодол байдаг болов уу гэж боддог. Тэгээд тэр ярьж байгаа дууны нэрийг ганцхан уулзаад тэврэхсэн гэж өгсөн. Аав ярихаар ингээд жоохон сэтгэл эвгүй болоод иддэг. Сайхан аавыгаа санаад л асгартал уйлдаг даа. Сахалтын цаанаас хүлээж удаан зогсдог доо. Эзэнгүй үлдсэн дээдийг нь нөмрөд суухаар тайвшрах юм. Элэст манхны үзүүрээс алхаад ирдэг ч боллоосой. Халан зүй яриа нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Польшийн алдарт Зубровка.